Хүү энэ хүмүүс чи хайчаа вэ? Танд Сөүлийн виз байгаа юу? Сөүлийн визээ. Солонгосын виз байхгүй. Танд Солонгосын виз байгаа юу? Харин тааж явж. Сайн байцгаана уу? Airlink Mongolia компани Random Flight контентын энэ удаагийн дугаар эхлэх бэлэн боллоо. Бид энэ дугаараараа Сөүлийн хоёр талын тийзийг нэгэн азтай хүнд бэлэглэх болно. А тэр маань нэг л нүсгэл хангасан байх хэрэгтэй. А тэр нь Сөүлийн визтэй байх хэрэгтэй байгаа. За тэгээ бүгдөө хэн болохыг харцгаая. Сайн байна уу? Танд Сөүлийн виз байгаа юу? Сөүлийн визээ байхгүй. Байхгүй. За харамсалтай байна. Солонгосын виз. Солонгосын виз гэх юм уу? Аа. За. Чамд солонгосын виз байгаа юу? Байхгүй юу. За харамсалтай байна. Баярлалаа. Ийшээ нөрөө явчих уу? Арай хүн ихтэй болоо. Яг тийм. Энэ итгүүрч ажилласан асууч л та. Энэ нэгнээс асууч л та. Сайн байна уу? Танд Сөүлийн солонгосын виз байгаа юу? Байхгүй. Байхгүй юу. За баярлалаа. За за. Та солонгосын визтэй юу? Сөүлийн виз гэдэг юм. Сөүлийн виз байгаа юу? Байхгүй. Байхгүй юу. За баярлалаа. Сөүл. Сөүл хэд харин тийм ямар хэцүү юм бэ? Та нарив. А нууц дуурсан. Нууц дуурайд байна. Ана. А нэц нөгөө нэг контент хийгээ явчих. Сайн байна уу? Танд солонгосын виз байгаа юу? Харамсалтай байна. Сайн байна уу? Танд солонгосын виз байгаа юу? Байхгүй, байхгүй юу. За баярлалаа. Танд солонгосын виз байгаа юу? Байхгүй. Байхгүй юу. За баярлалаа. Сайн байна уу? Танд солонгосын виз байгаа юу? Аа, sorry, okay. Хараад хүн байла. Энэ аюу сэнэс асууч тийм үү? Сайн байна уу? Танд солонгосын виз байхгүй. За баярлалаа. Бишээ гал. Сайн байна уу? Танд солонгосын виз байгаа юу? Байхгүй юу? За байхгүй гэнэ. За манай аттай хүн хаавар явж идэм бол тоо. Гэтэ нэрээ үнэхээр яг энэ хүн яг ингээд яг гой таарад ингэх юм бол үнэхээр гой бэлэг болж чадна гэж өстой би бодож байна. Намайг лав ингэсэн бол би бүр баярлалаа л ёо. Дээрээс нь гоё хэрэгцээтэй хүнд нь очичоосай л гэж бодож байна. Танд солонгосын виз байхгүй үү? Байхгүй. Байхгүй юу. За баярлалаа. Сайн байна уу? Танд солонгосын виз байхгүй үү? Байхгүй. Солонгосын виз байхгүй. За баярлалаа. Далаагаас сувд шүүрнэ гэдэг шиг л болох юм байна да. Танд солонгосын виз байгаа юу? Байхгүй. За баярлалаа. Сайн байцгаана уу? Та хоёр солонгосын виз байхгүй юу? Байхгүй юу. За баярлалаа. За ач. Тэсасана. Сайн байна уу? Танд солонгосын виз байгаа юу? Байхгүй юу. За баярлалаа. Харамсалтай бас нэг камераменаас асуучлаа шүү. Солонгосын визтэй байгаасай. Сайн байна уу? Сайн байна уу? А, танд солонгосын виз байгаа юу? Байхгүй юу. За байхгүй. Сайн байна уу? Танд солонгосын виз байгаа юу? Байхгүй. Байхгүй. За баярлалаа. Танд солонгосын виз байгаа юу? Байгаа. Байгаа юу? Аа, манайхан биш үү? За танд бид манай Airlink Mongolia компани энэ удаагийн random ticket контент маань аа тэгээд Сөүл рүү хоёр талын тийз бэлгэлэхээр байгаа. Гэтэ хамгийн яг нэг нөхцөл нь болохоор та 29-нд явах хэрэгтэй. Тэгэхээр та 29-нд 29 нөө. үгүй 9 сарын 29. Аагүй би 10 сарын 20-нд ерөнхийдөө явж байна. Аа зөв зөв зөв. Аха. Чим боломжтой. Тийм байна тий. За. За. Баярлалаа, баярлалаа. За, харамсалтай. За ямарсан нэг хүн амжилттай амжилттай. Гэтэ ах бол 10 сарын 20 дээр өөрөө явж байгаа юм байна. Сайн байна уу? Та солонгосын визтэй юу? Визтэй. Аа, тийм бол танд бид нэг санал тавих бай. Та нэг бол нөхцөлтэйгээр Сөүл рүү хоёр талын тийзний эзэн болох боломжтой байна. Тэр нь яг юу вэ гэвэл та энэ сарын 29-нд нисгий. Тийм бол та энийг зөвшөөрч байна гэвэл танд бид нар шууд хоёр талын тийзийг өгөхөд бэлэн байна. Хоёрын явах виз. Аа, визтэй билет авцсан уу тий? За за. Баярлалаа. За баярлалаа. Сайн байна уу? Танд Сөүлийн Солонгосын виз байгаа юу? Надад уу? Аха. Байх. А ер нь бол урд нь амьдарч ирсэн. Гэтэ Одоо одоо бол виз байхгүй тий. За баярлалаа, баярлалаа гэж. Сайн байна уу? Солонгосын виз байгаа юу танд? Байхгүй тэрийг Байхгүй. хөөцсөн. Яаж байгаа юу? Аа, эхнэр нь маш адилхан байхгүй юу тий. За, ойлголоо, баярлалаа. Сайн байна уу? Танд Солонгосын виз байгаа юу? Виз. Солонгосын Одоо визтэй юу? мэдүүлж А юу мэдүүлж байгаа юу те? За ойлголоо, баярлалаа. Сайн байна уу? Та хоёр Солонгосын визтэй юу? Визтэй. За баярлалаа. Та Солонгосын визтэй юу? Визгүй. Визгүй юу? За баярлалаа. Одоо визэнд авах таа. Орох гэж байгаа юу? За ойлголоо. Сайн байна уу? Танд Солонгосын виз байгаа юу? Байхгүй. За баярлалаа. Сайн байцгаана уу? Та гурав Солонгосын виз байгаа юу? Байхгүй. Байхгүй. За баярлалаа. Сайн байна уу? Юм асуучих уу? Сайн байна уу? Та хоёрт Солонгосын виз байгаа юу? Байхгүй. За баярлалаа. Уул нь хоёр хос эс. Хосоор нь билет өгье гэж бодсон. Сайн байна уу? Танд Солонгосын виз байгаа юу? За баярлалаа. Сайн байна уу? Нэг юм асуучих уу? Танд Солонгосын виз байгаа юу? Байхгүй. Байхгүй юу. За баярлалаа. Окей. Сайн байна уу? Нэг асуулт асуучих уу? Танд Солонгосын виз байгаа юу? Аа, за баярлалаа. Аа, за хүн олдохгүй байна. Гэтэ одоо эндээс гарч ирж байгаа хүмүүсүүдээс асуугаад үзье. Сайн байна уу? Сайн байна уу? Таньс юм асуучих уу? За. Танд Солонгосын виз байгаа юу? Байгаа. Тийм үү. Тэгвэл танд нэг санал тавиад бид хэд та энэ 29 Солонгос явах боломжтой юу? 20 Гэсэн. 29 гэдэг чинь одоо энэ нэгд өдөр юм бэ. тийм тийм Боломжтой. боломжтой. Оо за. Тэгвэл манайх нөгөө ийм Airlink-ийн random ticket гэсэн контент нэвтрүүлж байгаа. Тэгээд энэ дээрээ болохоор яг энэ 29 явах боломжтой нэг хүнд хоёр талын визийг бэлгэлж байгаа. Үгүй нэр тийм. Нэрээ. Бол та зөвшөөрч гин үү? Харин та зөвшөөрч. За тэгвэл танд энэ билетийг бэлгэлээ. Тэгээ 29 нэрээ нэрээ. Тэгээ 29 airport дээр уулзцгаая. Оо баярлалаа. За. За манайхан амжилттай шүү. Диснийхээ эзэн оллоо. Бүгдээрээ 29 airport дээр уулзцгаая.